За та бүхнийхээ өнөөдөр амгалан гэрийа. Тэгээ энэ бас зайлшгүй маш хурдан хугацаанд шийдэх ёстой юм хуйлаа гэж бодож байгаа. Яг гэвэл манай барилгын ажил удирдлын шин чанартай. За барилгын ажлуудыг явуулах гол хүндрэл учирж байгаа юм бол энэ тендер маргалдчихдаг. Тэгээ маргалдаад одоо 2-3 жилээр ингээд шүүхтэл явчихдаг. Нөгөө ажил нь бүтдэггүй. Ийм нэг буруу жишэг бол одоо ялангуяа нэн чухал шаарлалтаа баригдах ёстой объектууд дээр бол гараад байгаа маа. Тэр энэ дээр нэг харин бидний нэг санал нийлэх байгаад байгаа тэр нэг ковидтэй холбогдуулаад шууд гэрээ байгуулна гэсэн нэг заалт явж байгаа. Энэ одоо болиё гэсэн ээ. Болиё юм уу? Энийг яах юм бэ гэдэг би асууя. Ковидээр ер нь далимдуулах болиё. Одоо ковид илэрчлээ. Тэр ковидын хууль мөлий оруулж ирэхгүй бол одоо үндсэн хууль шиг бусад хуулиуд авсан энэ хуулийг зөвшөөрөхгүй бол болохгүй нэ гэж бодож. За ер нь энэ хөрөнгө оруулалтын ажил дээр ямар юм тулгараад байгааг шийдэх ёстой вэ гэвэл тэр нэг баталгаа гаргаж байгаа асуудлыг анхаарах ёстой байна. Мөн гүйцэтгэлээс өөхөхгүй байна. Хуучин бол ингээд гүйцэтгэлг нь урьдчилгаа. Урьдчилгаа шүү. Урьдчилгаа өөхөхгүй байна гэдэг чинь чадлтаа том компаниудад хоол бэлдэж өгч дээ гэсэн үг. Бас тэг шинээр үсээд нэг юм хийчихье гэж яваа улсуудад ямар ч боломжгүй болгож байна аа, хаалхыг нь хааж байна гэсэн үг. Ялангуяа хөдөө орон нутгийн компаниудыг дэмжих чиглэлээр бол ингэж урьдчилгаа өгөхгүйгээр шийдэж болохгүй. Өөрсдийнх нь карма зузаараад ирэхээр манай сайд нар юу гэж бодож байгаа нэг үйл өө хийчих байх гэж бодож байна шүү дээ. Өөрсчгөө санаж шүү дээ, тийм биш. Тэр нэг бизнес хийх гэж үйл ажиллагаа эхэлж байгаа амьтс чинь бол тэгж урьдчилгаа мөнгө гаргаж чадахгүй. Амархан аргаар хөлдсөн улсуудад бол өөр бодол төрдөг байх л та. Тийм учраас энэ хөдөлмөрлөж бизнес хийж байгаа улсуудад тэгж амар мөнгө олдохгүй байгаа. А тэд л өөр хийхгүй байгаа. Тийм учраас битгий. Тэр урьдчилгаагийн нөгөөд гүйцэтгэлийн санхүүжүүлэлт явах энэ асуудлыг шийдэхгүй бол хөрөнгө оруулалт явахгүй нэ гэж. За нөгөө нэг асуудал нь бол энэ юу байгаа юм аа? Тендерийн баталгаа. Энийг нэлээд анхааралтай хандах бол болох. За энэ жилийн хувь жишээл юу болж байна? Одоо хөрөнгө оруулалтууд гэхээр нэг 3-4 тэрбумын төсөвтөө мөртлөө 100, 200, 300 сая төгрөг тавьчихсан. Нөгөөх нь тендерийн баталгааны мөнгөнд ч хүрэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр яаж тендерт хүн оролцох юм бэ? Хин тэр ажлыг хийх юм бэ? Ийм амьдралгүй юмыг л одоо бид нэ энэ төсөв санхүүдээр явуулдаг болчиход байна шүү дээ. Яг Монгол банкнд ажиллаж исэн хүн өдөрдөж байгаа болохоор тэг банкны талаас нь бодоод байгаа шүү дээ. Үгүй. Төсөв санхүү гэдэг чинь арай бас өөр. Тийм учраас энэ баталгааны асуудлуудыг анхааралтай хандахгүй бол зөвхөн банкнд ингээд нэг баахан сул чөлөөтэй мөнгө хадгалах тийм л боломж болж хурж шít баталгаа гаргаж ийн гэд. Баталгаа гарах ёстой аа. Гэхдээ хугацаагийн хэмжээгийн энэ төр жоохон бодолцож өгөхгүй бол болохгүй дээ. Тэгэхээр би энэ хууль дээр тийм асуудлыг шийдэх гэж байгаа гэж ойлгож байна. Энийг яаж шийдэх гэж байна? Энэ хуулийг хурдан шидэд өгчмөр ээ. Энэ ажлуудыг хиймээр байна. А тэгвэл би дахин хэлье. Яаж 2-300 сая төгрөг тавьчаад 4-500-ын тендерийн баталгаа гаргаж тендерт ордог тийм хүн байх юм бэ? Тэгэхээр энэ жилийн хөрөнгө оруулалтын хувьд бол маш хүнд нөхцөл байдал бол үүссэн байна. Энэ хуулийг энэ хуулиар та бүхэн энэ тендерийн баталгааны асуудал, энэ урьдчилгаа төлбөрүүдийн асуудал энэ төр ер нь яаж зохицуулахар харж байна гэж би энэ засгийн газрын яг энэ дээр бол зарчмын зөрүүтэй санал нэмэл бол. За, зочид танилцуулъя. Баян Онгор аймгийн соёл урлагийн байгууллага удирдах ажилтнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэн соёлын салбарын шин сэргэлтийн бодлого сэдвээр 2 хоног чуулсан. Монгол улсын үндэсний хөгжлийн бодлогын суурин, үндэсний нэгдмэл үндсүүл, үндэсний ижилсэл ондоошлын талаарх иргэн бүрийн ухамсар тархлаа. Ийм учраас энэ бодлогыг нийгэмдээ төлөвшүүлж, хадгалж хөгжүүлэх нь та бүхний үүрэг юм. Тэгэхээр энэ өнгөрсөн 2 өдрийн чуулганаар хэлсэн ажлынхаа чиг баримжааг нягтлан сэргээсэн, хамтарч хилцсэн, урам зориг хурцлсан
үрд үнтэй чуулган болсон гэж бид одоо ойлгож байгаа. Та бүхний ажилд өндөр амжилт хүсье ёо. За хэн хариулах вэ? За байнгын орон дахь жимди хүрл батар гэж хариулна. За даасрын гишүүний асуултанд хариулъя. Энэ бол эцсийн хилцүүлэг. Тэгээ анх хэрэгчээс он засгийн газрын өргөн бидвэлснээс 3 зүйл хасагдсан байгаа. Нэгдүгээрт нөгөө хөгжлийн төсөлтөд холбоотойгоор шууд гэрээ байгуулна гэдэг заалтыг бүхлээр нь бүгдийг хассан. А хоёрдугаарт нь тендергүй хийх одоо нөхцөлийг бүрдүүлсэн бас нэг заалт байсан. 30-аас бага үедээ орлол тендерийн хувь үйлчлэхгүй гэсэн. Тэгвэл тэрийг бас хассан. А тэгээ чанарын баталгаатай холбоотой оруулсан өөрчлөлтийг бас хассан. Ийм 3 өөрчлөлт хасагдсан. А ер нь хуулийнхаа орж ирсэн зүйл бол нөгөө тендерийн баталгаа 1-2% байсан бол 0.15 болгосон. Гүйцэтгэлийн баталгаа чинь 3% байсан, 5% байсныг 3% болгосон. Ийм өөрчлөлт бол орж ирсэн. Энэ бол эцсийн хилцүүлгээ. Тэгэхээр одоо энэ 39 хүнээр дэмжээл энэ батлагдчихаар ийм болцсон байна. За цэрин бүлийн даваасрын хөшөнд тодруулын 1 минут. Энэ сангийн амныхан маань тэр юуг нэг хариулчихээр ер нь хуучин бол урчлага 30% гэл гамбат дарга одоо мэдэж байгаа. Бид тэр яваал байсан болтгол байсан шүү дээ. Лоурдад байгаа юм байдгүй л байсан шүү дээ. Одоо энэ бас нэг үйл ажиллагаагаа эхлээд бас нэг хөл дээрээ босгоо явж байгаа компаниудыг битгий хаа. Урчлага тэгэхгүйгээр одоо ингээд нэг том компаниудад зориулсан төсөв болж хувраад байна шүү дээ. Урчлагаагүй хийнэ гээл. Энэ хэдэн тэрүүмийн төслүүдийг чи яаж эдгээр урчлагаагүй хийх юм бэ? Ямар ч боломжгүй байхгүй. Тэр бас нэг хугацаа алдахгүй хэмээр нэг хөгжлийн төслүүд байгаамаа. Энийг одоо яаж хийх юм бэ? Яалтч байхгүй одоо жишээл тендерийн ингээд явчих юм бол нөгөөх нь бүр маргалдаа заргалдаад 1-2 жил алдахаар нийн шаардлага стратегийн чухал ийм төслүүдийг ер нь тендерийн яахаар зохицуулж байгаа юм бэ? Би жишээл одоо энэ арь ширний үйлдвэр энэ төрлийг асуугаад байна. Зин надад мэдээлэл. За сангийн жигчдийн гам батарх 82. За даваасрын гишүүний асуултанд хариулъя. Одоо явж байгаа хуулийн дагуу бол тендер зарлахтаа урьдчилгаа төлбөрийн асуудлыг нь тендер зарлахтаа тэр талаар зааж өгөөд гэрээндээ урьдчилгаа төлбөр заана гэж тусгсан бол тэр дагуу урьдчилгаа төлбөрийг нь өгөөд явж байгаа. Энд бол ямар нэг асуудал олон захиалагч тал тендерийнхаа зарлахтаа нэг нөхцөл нь урьдчилгаа төлбөрийг өгнө гэдэг байдлаар тендертэ зааж өгөөд тэгээ гэрээндээ тусгаад өгөх юм бол энэ урьдчилгаа төлбөрийг л өгөөд явж байгаа. Ийм зохицуулалтаар одоо зохицуулагдаад явж байгаа. Үнсгэ. Том төслүүд яах гэдэг нь ярил. Хилчгчдэр нилээ ярьсан да. За 83. За даваасрын гишүүний асуултанд хариулъя. Том төслүүдийн худалдаа авалт муу ялгаагүй бусад төслүүдтэйгээ адилхан журмынхаа дагуу зохион байгуулагдаад явна. Тендер зарлаад явна гэсэн. Шууд байхгүй. Анх оруулж ирсэн энэ хуулийн өрөөнд бол шинэ хэрэгжлийн бодлогын өрөөнд хэрэгжих томоохон төсөл арга хэмжээнүүд нь бол тусгаалсан энэ өрсөлдөөнд хэрэгжлийн аргаар нь явуулна гэж хэлсэн нь бол хурал дээр орчроо дэмжигдээгүй учраас хуулийн төсөөс таслаг хасагдаад одоо бол нээлттэй тендер шал оруулалтынхаа журмаар зохион байгуулагдаад явна. Цэдэн балын бацул уха өөрөө танилцуулаа. Сангийн амны бодлого хөдөлгөөний болон хилцэн дараа цэдэн балын бацул хариулсан. За цэрэн бүлийн даваасрын гүшүүний минут болж. Энэ нэг нин чухал хөгжилд одоо төлөх зөвхөр төслүүд байгаа маа. Одоо жишээлбэл дарахны арь ширний үйлдвэр гэдэг ч юм уу. За мөн одоо нефтийн үйлдвэр, эрчим хүчний том төслүүд. Энэ чинь хуцаа алдахгүй байх шаардлагатай төслүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм төслүүд дээр тендер зарлахаар том эрсдэлтэй. Маргалдаад
нэг жил болчихно, хоёр жил болчихно. Тэгэхээр энийг л угн зохицуулсан хуулийн зохицуултыг бид нэг энэ төрийн хуулинд хийх ёстой байсан юм аа. Төрийн одоо өмчөрөнгөөр бара ажил үүсгэх бодлоох бол. Тэгэхээр энийг л одоо хийж чадсангүй хавтгааруулж оруулж ирсэнээс болсон байхгүй юу? Тэр хөгжлийн төслийн жагсаалт багцсан бүх төслүүдийг гээд ороод ирэхэр чинь эн чинь унчаад байгаа байхгүй юу? Тэрнээс биш энэ чухал одоо стратегийн гэж ингэж тодтогч өгч их хурлаар ч юм уу шийдвэр гаргуулсан төслүүдүүдийг шууд гэрээ байгуулж хийдэг ийм л юм руу явахгүй бол энэ ажил явахгүй. Манай бүтээн байгуулт чинь ерөөсөө зуны 3 4 хүн сар байгаа учраас энэ чинь болохгүй гадаг байхгүй юу? Тэр энэ хууль үнэхээр бас үр дүндээ хүрсэнгүү 50% нь л одоо хүрлээ гэж юу болж байна. За хариулцсан уу? За Цэлэн Болын Батс бол 83. За сангийн яамны худалдаа авчлааны бодлого хэлцээнд дараа Батс бол асуултанд хариулъя. За одоо бол том төслүүд уг нь бол анхны хуулийн төслийн санаачлал бол энэ их хурлаас баталсан байгаа. Нийт төслүүдэд багтсан ажлуудыг л нэн тендер шалгаруулт. А эндээс бол бид нэр зөвхөн төрийн болон орон нутгийн хөрөнгөөр санхүүжих төслийн хувьд нь энэ аргыг хэрэглэнэ. А хувийн хөвшинлийн хөрөнгөнд авангайсан төслүүд нь бол тухайн санхүүжилтийн гэрээнийхээ дагуу гүйцэтгэлд шалгаруулад явна гэсэн агуулгаар хуулийн нэмэлт өөрчлөлтөө оруулж ирсэн боловч энэ бол дэмжлэг авч таагүй учраас хуулийн төсөл хасагдсан байгаа. За сандгийн бямцагт шүү.